За ингээд нэрлсний дараагаар зя бугуйгаа бас нэрлээд үгэй. За бугуй дагуур зураас ээл дагуур зураас 01. За ингээд нэрлэлч. За одоо эдгээр өдөрлгүүдэд харалтаа харалтаа хийсэн дээр нь оринт хийгдэг. За энэ өдөр энэ өдөрлгийг жишээлбэл энэ ястай constraint orient. За maintain offset нь чагтсан багс та. Apply. За. За сүүлд orient command өгсөн учраас одоо зөвхөн G9-гээ дараа давтаад orient command-а за G-гээ дараа orient орлоо. Ясаа сонголоо. Orient орлоо. Өдөрлгөө сонголоо. Shift дээрээ ясаа сонголоо. G9-гээ дарлаа. За гих маягаар холбоод өгнө. За өрөөтэй бүгд нь холбогдсон. За одоо эдгээр өдөрлгүүдээ одоо parent хийж өгсдөө байгаа. Хооронд нь. За энэ өдөрлгийг shift-д орж аваад энэ өдөрлгөнд edit-сны parent буюу psc. За энэ өдөрлгийг shift-д ороод энэ өдөрлгөнд p. За энэ өдөрлгийг энэ өдөрлгөнд p. Нэг нэмт P яны сонглоо shift-д дараад нэг сонглоо P нэг сонглоо shift-д дараад нэг сонглоо P. За ингээд P тийм ээ. За эдгээр удирдлагуудаа болохоор бугуйныхоо удирдлагандаа P гэ parent гэдэг. За одоо бугуй хөдлөлт үзье. За. За энэ удирдлагыг эргүүлээд үзье. За зөв ажиллаж байна. За зөв ажиллаж байна. За ингээд яг үнтэйг адилхан за нөгөөтлийн гарын дээр өдөрлгүүдэд хийгээд нэрлээд өгчүн. За хөлн дээр мөн адилхан нөгөөтлөлт нь адилхан холбоод өгнө. Ингээд нөгөөтлийг нь удирдлагуудыг үүсгэж холбоод өгсөн бай. За. За одоо тэгэхээр за. За энэ удирдлагыг энэ удирдлагад P-сгээр parent. Энэ удирдлагыг энэ удирдлагад P-сгээр parent. За энэ цэжний өдөрлөгийг энэ өдөрлөгт P-сгэр parent. За энэ хөө өдөрлөгийг shift-д орж аваад энэ доотлоо өдөрлөгөндө parent. За толгооны өдөрлөгийг за энэ өдөрлөгт shift-д орж аваад сонгоод за одоо P-сгээ дараа parent. За нүдний өдөрлөгийг толгооны удирдлагад шилжүүлэр сонгоод за одоо P-сгээ дараа parent. За. За энэ сонголоо. За 100-аад. За одоо. За энэ удирдлага автлайнер
Outline-ыг сонхыг гаргаж өгье. За. За, outline-ыг сонхон дээр. За, энэ удирдлагыг control G гэдэг. Нэг группэнд оруулчих. За, тэгээд үүнийг за, энийг хавлаад trolley. За, group нэг GRP буюу group гэдэг үгний төвчлөөр. За, нэг control G дээр шахаж группд оруулаад зүүн талаар нь. За, нартлын GRP гэдэг group гарч. За, тэгээд энэ цээжний удирдлагаа сонгоод shifted control за outliner дээр ирсэн. За, control дараад бууны group-ийг сонгоод за animation status дээр байх хэрэгтэй. Constraint-ийн parent maintenance setting чигтлээд apply гэдэг. За. За, үүнтэй муу адилхан цээжний удирдлагыг сонгоод зүүн талын бууны group-ийг control-д орж хагаад сонгоод constraints дээрс parent гэдэг. За. За. Нэг group-ийг сонглоо. За. За, group-ийг сонглоо. Доош явуулаад нэг 0 ч ихлээр parent нь сална. За, нэг нэг болох parent нь итгэждэг баг. За. За, үүнийг цаагаад тгшлээд үгүй. За, одоо дээрэс нь харжгаад за, топос нь харжгаад за, одоо энэ main control буюу гол удирдлага гэдэг зүйл үүсгэж өгдөг. За, create curve tools settings руу орлоо. За, нэг лайнер олгож өгөн. За, бас. За, үнийг snap tool асааж агаад. За, main control буюу гол удирдлага. Гэт зураад үсэт. За, гол удирдлагын өнгийг солиод өгчээ. Object display drawing overrides enable overrides. За. За, магадгүй шарангт болгочих. За, өөнийхөө хэмжээгийн жоохон томруулад snap tool онтраад. За, хэмжээгийн жоохон томруулад зөв шиг эсвэл жоохон за, ямар хүмүүс та. За, за, ингээд modify freeze transformations үнийг болохоор нэрлэхтэй main browsers control гол удирдлага гэдэг нэрлэлчээ. За, тэгээд одоо outliner цонхн дээр одоо энэ сцен дээр харагдаж байгаа бүх бит болон joint удирдлага бүх зүйл одоо энэ outliner дээр харагдчихдаг. За, энэ outliner дээр за бүх за энэ joint маань ингэ байж байна. Joint-а control G гээд group-т оруулаад F-сгээд орж хагаж байна. Ирээд за all joints гэж нэрлэнэ. За,
За. Удирдлагнуудаа болохоор бүгднгийн контролоор дарж main control бусад удирдлагнуудыг бүгдийг төчүүлж хаад control G гээд нэг бүрүүфт оруулж өгнө. За энийг болохоор all controls бүх удирдлагууд гэж нэрлэж. За дөрвөн IP handle байгаа. За энэ дөрвөн IP handle-ийг control G гэж төчүүлээд 1 2 дараад нэрлээд өгч all I keys бүх IP handle-ууд гэж нэрлэж байгаа. За. Энд бугууныхоо удирдлага дотор орхисон байна. За, бугууныхоо удирдлага сонгож байгаад маус 3-аараа татаад all controls гэдэг рүү чирээд оруулаад өгч. За. За. За, IK handle бүх удирдлагууд joint-ууд энэ гурыгаа control тарч итчүүлж хагаад control G гэхдээ за нэг за зүгээр all гэд нэрлэчихээ. За үүнийг mouse 3 тарч хагаад main control-нд ингээд чирж аваачаад parent гэдэг чи. За тэгэхээр main control буюу гол удирдлагыг сонгоод шинж зөөх болон томруулж жижигрүүлэх хөдөлгөөнийг бол main controller хийж өгдөг байна. За ингээд удирдлага болсон байгаа.